Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. Амьсгийн зочин подкастын өнөөдрийн дугаарт маань Монгол улсын боловсролын их сургуулийн каталогч Даваа Самбуугийн Цолмон өргөдөж оролцоод байна. Танд өнөөдрийн мэндийг хүргье. Баярлалаа. Өнөөдрийн мэндийг хүргье. За тэгэхээр номын сан дээр одоо каталогийн ажлыг хийж байгаа. Энэ номын сангийн каталог гэж яг юу юм бэ? За би Монгол улсын боловсролын их сургуулийн яг төв номын санд каталогчоор ажилладаг. Яг каталогийнхаа ажлыг 16 оноос эхлэж аваад явчин одоо 2 дахь програм дээр явж байгаа. А номын сангийн каталог гэдэг бол ерөөсөө л номын сангийн нүүр царай юм. Номын сангийн каталогоор дамжуулж тухайн номын санд хөрвүүлэгдэж байгаа сан хүмүүргийг тэг хүмүүс уншигчид танилцдаг учраас номын сангийн каталогийг бол ерөөсөө номын сангийн эхний алхам, эхний нүүр царай гэж хэлж болно. Тэгэхээр номын санд бол үнэхээр үе үеийн сан хүмүүргүүд хөрвүүлэгдэж байгааг бид нар бол угаасаа мэддэг. А төвнийг бол хамгийн анх эхлээд номын санд ирээд цаасан каталогоос уншигчид бол авдаг байсан бол одоо бол цаг үеэд байгаа технологиод байгаа орон зай цаг хугацаа харгалзахгүй тухайн номын сангийн мэдээллийг каталогоос нь авдаг. Тийм учраас каталогийн ажил гэдэг бол номын сангийн номер 1 ажил гэж бол хийж болно. Тийм утгаар бол би ч гэсэн өөрөө зорилгоо болгож ажилладаг. За. Тэгэхээр номын сангийн каталог бол өөрөө номын сангийн нүүр царай юм байна. Тэр нүүр царайг хийдэг каталогч гэдэг юм яг ямар ажлыг хийж гүйцэтгэдэг? За каталогч гэдэг бол мэдээж манайхан мэдж байгаа номын мэдээлэл оруулах ажил байдаг. Нэгэнт номын санд ингээд хуримтлагдаад ирж байгаа ном бүрийн мэдээллийг нэг бүрчлэн уншигчдад ойлгуулахын тулд түүнийг одоо цэгцтэй, системтэй, стандартын дагуу бэлддэг хүнийг бол каталогч гэдэг. Миний бол нэг өдрийн ажил маань яаж эхэлдэг гэхэлээ номын сан маань номоо бүрдүүлж авна. Хамгийн түрүүнд над дээр ирдэг. Би хүлээж аваад за тэгээ номтойгоо танилцаад төрөлжүүлээд яг одоо номын сангийн мэрэгжлийн үүднээс шинэ сухааны англи салбараар нь англиа тэмдэгтүүдэд тавиад за тэгээ яг каталогт оруулах ажил эхлэндээ анх бол миний би одоо номын санд 23 жилээ ажиллаж байна. Яг номын санчаар ажилд ороод каталог редакцлж эхэлж исэн. Тэр үед бол цаасан каталог байсан. Та нар манд бүгд мэддэж байгаа ингээд жижиг цаасан дээр бичгийн машинаар цохдог. Одоо бол ингээд компьютерт програмд оруулж байна. Энэ бүхэн маань бол ерөхийн үйл явц нь бол ажиллах юм. Тухайн номыг л мэдээлэх үүрэгтэй. Тухайн ном дотор юу байгааг мэдээлэх үүрэгтэй. А дээр үед бол цаасан каталог маань зөвхөн номын гаралтын мэдээг мэдээлдэг гэсэн бол одоо бол агуулгыг, гарчгийг мэдээлэхээс гадна төр мэдээлэлээ номын сангууд хоорондоо хуваалцаж юм. А зөвхөн улс дотроо биш олон улсад хуваалцах ийм хэмжээнд бол каталог маань өнөөдрийг хүрээд хөгжөөд явж байна. Тийм учраас яг энэ ажил миний өдөр тутмын юм ажилдаа. Үнэхээр ажиллараа бол бахархдаг. Тэгэхээр одоо номын сүнчийг мэдээлэл мэдлийн зуучч ярьдаг шүү дээ. Үнэхээр тийм. Тэгэхээр одоо мэдээллийг зуучлаж байгаа бас нэг хэлбэр нь одоо каталог бол дарж байна. Номын сүнч усгээ зуучлаад байна шүү дээ. Тэгэхээр одоо та сургалтын байгууллагад ажиллаж байгаа хүний хувьд те энэ мэдээллийг одоо хэрхэн яаж зуучлаж байна вэ? Энэ талаас нь хэлэрэнгүй гэж. Одоо бол миний өөрийн минь каталогчийн ажил бол яг уншигчтай тулж ажилладаг бол ажил биш. Арын хэсэг төр мэдээллийн баазыг бэлдээд мэдээллийн баазаараа дамжуулж номын сангаа олон уншигчдаа мэдээлж байгаа ажил боловч өнөөдөр би яг номын сангийн байрандаа суугаад ажиллаж байгаа хувьд каталогийн зохион байгуулалт заримдаа мэдхгүй ингээд оюутнууд маань үнэхээр орж ирдэг. Тэгээд би бол одоо үйлчлэгээний номын санч руу явуулах ч юм уу те. Зөвхөн каталогоо зааж өгөх явах үнэхээр надад тийм ирэх байхгүй. Яагаад тэгэхээр номын сан би бол номын сангийн ажлыг ерөөсөөр харилцааны ажил гэж боддог. Тэгэхээр би номын сан зорж ирж байгаа намаар зорж ирж байгаа бүхэнд ерөөсөөр тэр мэдээллийг өгөж л яг үүрэгтэй би бол үйлчлэгч хүн ерөөсөөр номын сангийн би үйлчлэгээний ажилтан үйлчлэгч хүн гэж үздэг. Ялангуяа манай боловсролын их сургууль бол орон нутгаас эрсэлт их авдаг. Анх удаа Улаанбаатар хотод орж ирж байгаа, анх удаа ихтэй сургуульд орж ирж байгаа, анх удаа номын санд орж ирж байгаа хүмүүс орж ирдэг. Тэгээд ингээд уучраа мэдгүй ингээд тэд нар маань би ч гэсэн ялгаагүй залуу байсан айцтай орж ирдэг. Зүү тогтлын ойлгохгүй яах юм бол гэж орж ирдэг. Тэгэл тэндээс л ажил маань эхэлдэг те. Одоо ингээд баяр хүргээл те. Манай сургуульд оюутан болж орж ирж байгаа мэрэгжлийн асуудаг. Тэгээд үнэхээр тийм гоё мэрэгжил сонгосон тухайн хэлж өгдөг. За тэгээд каталогийнхоо зохион байгуулалт чи ингээд багш болох ч аа хүн тэр хүн төрөөсөө миний зорилго бол урам зориг төрүүлэх, өөртөө итгэл төрүүлэх, үйлчлэгээгээ авахын тулд өөрийгөө зөв илэрхийлэх тэр чадварыг анхны удаад нь суулгаж өгөөд тэгээд би ерөөсөө уншигчтай тулж ажиллах уулзахаас ерөөсөө төгшөөдгөө. За ингээд дараагийн удаа дахиад ойлгомжгүй мэд ойлгоогүй байвал ихчтэй ороод ирээрээ 200 тоо төрөөгөө ороод ирээрээ их чинь бол ингээд ажлын цагаар бүтэн сууж ийн. Зарим тохиолдолд би бүр ингээд хайхаа хүртэл өгөө явуулдаг. Ингээд эндээс л авлаарэ гэх шал өөр болоод гардаг нүднө гэрэлтээд гялалзаад урам зориг ороод бүр ингээд тайвшраад гардаг байхгүй юу? Тийм учраас номын сангийн бол яа альч нэгж салбарт ажиллаж байгаа хүн вирус уншигч уншлаханд хүртлэх
тийм сэтгэл зүйч байх хэрэгтэй гэдэг шаардлагыг өөртөө тавьж ажилладаг би. Тэр номын сүмж маань одоо мэдээллийн зууч гэж. Тэр одоо таны хувьд ингээд мэдээлэл зуучлах явцтай. Үнэхээр одоо сэтгэлд нь одоо тод томруу үлдсэн одоо мянган мянган уншигч нар байгаа бах тий. Тэр хүмүүсийн одоо анхны сэтгэл номын сүмдэрх анхны сэтгэлийг маш сайхнаар тавьсан тий. Одоо эдгээр уншигч таасаа бас ингээд нууц биш болол тий. Уалцаач ээ гэж. За яг ерөнхийдөө номын сангийн мэрэгжил хүн судлалын мэрэгжил гэж би хэлэх дуртай. Тэр утгаараа үнэхээр яг ийм тохиолдлууд бол баггүй байдаг. А би өөрөө ингээд мэдээж миний өмнө Эрдэнэтэн багш нар аав ээж ахトゥу ингээд хүрээлэн буу орчны нөлөөгөөр надад ингээд дадал хэвшиж суусаар байна шүү дээ хүнд тодорхой хэмжээнд угаасаа амьдрал дээр. Тэгээд тэр явцтай ч юм уу би ерөнхийдөө хүмүүст ингээд тусалж мэдээлэл өгөх их дуртай болсон. Мэрэгжлийн мань онцлог юм байна. Тэгээд энэ явцтай бол би ялангуяа энэ 12 оноос ихтэй сургуулийн номын санд ажиллаж эхлээд анхны уншигчтай их тулж эхэлсэн номын сангийн анх удаа орж ирж байгаа. Өмнө нь бол нийтийн номын сангууд ажиллаж байгаа чинь харьцангуй нөгөө нэг хевсэн уншигчид их орж ирд юм ба штэ. Хүүхдийн номын санг, сургуулийн номын санг гэж дамжсаар байгаад а ихтэй сургуулийн номын санд орон нутгаас бол анх удаа орж иж байгаа уншигчид орж ирдэг. А тэднийгээ хүлээж аваад сонирхлын сонсоод чиглүүлээд ингээд нүднийх нь галыг бадраагаад уран зориг өөртөө итгэлийн нөгөөд гаргасан юм маань болоод миний өдөр тутмын ажлын хэсэг шүү дээ. Би ингээд ёстой гэдэг үднэс ат цаашдаа тэр хүмүүст маань үүссэн үр дүн гэж бол тодорхой хэмжээнд байд юм байна гэдгийг бол бас мэддэг болсон. Тэр нь яагаад гэхээр багш олоо дунд сургуульд гарсан багш нар оюутнууд маань эргээд ирдэг. Судалгааны ажлаа хийхээр нэг ном асуухаар тэгээд мартаагүй л юм ээлээ таныг би эндэ байга болов уу болов гэж бодсон. Та байж байгаа юм уу сайн байна уу гэд. А тэгээд нэг удаад бол нэг хүү байсан л та. Нэг кейс яг одоо яг санаж байгаагаар зөндөл олон кейс байгаа. Бас нэгэн тийм имэжлэл тийм байдалтай орж ирсэн. Өмнө нь тэр хүнд хүүхдүүд одоо яаж хандсан юм мэдэхгүй байна. Тэгээд би өөрөө ингээд яг хилдэг өгнөдөө хилээд уран зориг өгөөд за их чинь хайгийг өгөөд асуугаарай. Хизээч хамаагүй асуугаарай. Буцныхаа дугаарыг ч нөхөөс нь хэмээдгүй өгөөд явсан. Тэгээд тэр хүүхд маань 4 жил ингээд холбоотой байж байгаа төгссөн. Яг баг зэрэг өөрчлөгдсөн л дээ. Угийн тийм 10 хүүхд байсан. Тэгээд одоогоор нэг 10 жилийн сургалт багшилж байгаа. Маш амжилттай багшилж байгаа. Тэгээд сайхан надаас ирж ном авлаа. Ийм олон жилийн дараа тэгсэн чинь харин ихчээ би ингээд танаас л ерөөсөө ингээд хүн зоригтой байх хэрэгтэй юм байна, нээлттэй байх хэрэгтэй юм байна. Би чинь багшгүй юм байна. Хүмүүст гараад юм хэлэх юм байна гэдэг ихнийхээ алхмыг танаас авсан. Тэр бол бүр 9 сарын 18 байсан гинэ. Тэр чинь нэг зөвчл ороод нэг удааг байсан байгаа ч тэгээ би ингээ анх удаа номсонд орж ирээд яхаа мэдхгүйсэн та намайг хуучин барин дээрээ танаа номсон байсан, манай сургуулийн номсон тэгээ ухтаж аваад гаргасан. Тэгээ тэрнээс хойш би ингээ номын сангийн 3 давхраар явах дуртай болсон. Тэгээ танаас ингээ асуудаг та ингээ олон оюутнуудын дунд надад хариулж өгөөл явдаг гэсэн тэгээ одоо ч гэсэн би ингээд заримдаа ингээд хаширмаар юм таалдахтаа би миний мэрэгжил шттэ би ингээд зоригтой байх хөстөө би ихтгэлтэй байж яаж хүүхдүүдтэй хэлж өгөх хөстөө гэд эргээл би тэрийг санаад урам зориг ордог гэд надаас ном аваад талхлаа илхийлээ ярь суугаар гарсан байхгүй юу. Тэгэхэд би өөрийгөө ингээд нэг настай хүн болсон юм шиг төсөөлөөд айгүй гоё маш гоё тэгээд нөгөө хүүхдтэй ч гэсэн их баярлаад аа би бас нэг жоохон ч гэсэн юм ингээд үлдээжээ энэ хүүхдтэйгээ баярлсан тэгээд эргээд өөр дөрөө бодсон чинь би ч гэсэн бас яг ингээд урам зориг авч өнөөдрийг хүртэл явж ирсэн юм бэ. Мондго мондго ирэхмүүдээс тэгэхээр хүн ер нь бүх орчиндоо л бас яг ахин хэлэхэд сайныг түгэж зүвийг түгэж яв. Одоо би хамаагүй те энэ миний өөрийг хүрэлээч гэдэг юм уу. Тухайн үед ингээд өөрийнхөө байдлыг илэрхийлчихдэг чинь цаатлын үр дагавар нь яаж ч байж болно шүү гэдгийг ойлгож заавал нэг зүв сайныг түгэж эрэг ойлголт төрүүлж явсна гэдэг та тэр хүнээс юу ч унахгүй учраас тэгж яваасай л гэдэг тийм ойлголтыг ахиж авсан. Тэгээ нөгөө хүүхдтэй ч гэсэн маш их баярлаад тэгэл санда ийм их кейсүүд бол үнэхээр номын санчтууд бол байдаг. За тэгэхээр сая та номын сангийн каталог бол номын сангийн нүүрсэрэ гэж тойлгож ярьсан тий. Тэгэхээр тойлыг одоо уншигч маань одоо яг яаж ашиглах ёстой юм? Уншигчдад яг ямар ач тустай зүйл вэ? За номын санд орж иж байгаа уншигчд каталогоос ихний мэдээлэл авдаг. А хэрэв яг тодорхой ном заагаад орж иж байгаа уншигчд бол каталог руу нэг төдийлө очдгоо а шууд номоо ингээд хэлээд эсвэл 50-аас очиж авдаг. Ихэнхдээ номын санд орж иж байгаа уншигч бол мэдээлэл олж авах гэж ирж байгаа шүү дээ. Өшөө байгаа суур мэдлэг дээр нэмж дэлгэрүүлж судалгаа хийх гэж орж ирдэг учраас ихний мэдээллийг бол каталогоос авах нь зүүн хэрэг байдаг. А миний хувьд бол каталогоос тэр мэдээллийг авахтаа зөвхөн тухайн ном байна уугүй юу гэж мэдхээс гадна тэр нэг ном хайж авах явцтай олон ном харна шүү дээ уншигч маань. Тэгэхдээ тэр ном болгоны доторх агуулгыг мэдээсээ тухайн ном дотор юу байгааг ингээд нэг зэрвч гэсэн хараад аваасаа гэдэг үднэс бол агуулга гарчгийн мэдээлэл бүлгийн мэдээллийг нэг бүрчлэн оруулж өгдөг байхгүй юу. А энэ нь бол манай бидний мэрэгжлийн стандарт дээр ч гэсэн байдаг. А тэгэхэд
авсан уншигч маань бол бүр өөр цагаа хэмнэн судалгаагаа үргэлжүүлнэ гэсэн үүднээс болоод ер нь бол яг тийм л зарчмыг барьж явдаг. Тодорхой мэдж байгаа байнгын үйлчлүүлэгч нар маань бол шууд номоо хийж явдаг. Ерөнхийдөө эхний үйлчлүүлэгч нь бол байнгын гэж нөгөө хайсан судалсан ирэлхийлсэн ямар байдаг бол юу байдаг бол энэ сэдвэр гэж явдаг учраас тэгэхээр уншигчийн аль аль хэрэгцээг хангахын тулд каталог зохион байгуулж хичээж явдаг та. Тэр номын сангийн каталог ном 102-ыг явуулгатай юм бол бас номын санд орохоор ном 100 гэдэг юм уу яваад гэдэг чинь. Айлгүй яах вэ? А энэ бол үнэхээр ялгаатай. За каталог бол яг холбоотой хэсгүүдэлтэй номын сангийн бол каталогын хувьд бол ингээд тухайн хайж авсан мэдээлэл аван. А ном 100 гэдэг нь бол ерөөсөө тэр номын мэдээллийн багцсан мэдээлэл шүү дээ. Би бас ном 100-тэй танилцсан түүх маань айгүй сонин. 1-р курс, 2-р курсэд ном 100 хичээлүүд анх орж эхлээд ойлголт өгөөд тэгээ багш маань тогтоолтын багш маань ном 100-гээ заагаад та нар ингээд очиод ном 100 гэдэг юм яг олоод үзээрэй гэд. Тэгээд үндсийн номынсаа ороод Баянзуулга Монгол номын ном 100 бүртгэлийн 3 төвтөрийг авах үзчихсэн. Тэгээл аа нэг ийм олон номын мэдээллийг ингээд багтаасан. Ийм ийм ном байдаг, ийм ийм ном байдгийг шүү, ийм ийм ном гарч ирсэн шүү гэдгийг мэдээллийг өгдөг ийм номнуудын ном юм байд гэж бодож гарч ирсэн. Тэгээ тэрийгэ тэмдэглээ даалгавар чинь миний даалгавар юм чинь хийгээд тэгээ тэн дээр багш маань их баярлж ирсэн байхгүй юу. Нөгөө ингээд ном зүг бүрөөд очиж үзээд ирсэн мэн гэд. Яг энэ утгаар бол номыг мэдээлдэг ном бол ном зүй юм байна. Юусе чи хэрвээ чи судалгаа хийж яваа бол нэг чиглэлээр үнэхэр чи мэрэглэх гээд явж байгаа бол ном зүй л үзэх хэрэгтэй. Энд талаар ямар ч чиглэлийн номнууд хэвлэгдсэн байна гэдэг багц мэдээллийг чи ном зүгээс авна. А тэгээд энийхээ дагуу за үзэх судлах номоо сонгоно. Тийм учраас ном зүй бол үнэхээр ач холбогдолтой. А анхан шатны тухайн номын санд зорьсон номын сандаа ямар ном байгаа өөрийн чинь тухайн сэдвэр ном байна уугүй юу гэж нэг ном тухайлан эсвэл нэг сэдвүүд тухайлан хайж яваад каталог руу бас ордог. Тэр нь бол холбоотой номын сангийн үйлчлэгийн хөдөлтэй. Тэр нэг одоо нэг зоосны хоёр тал гэдэг шиг яг тийм байна. Зөвлөх нь тийм. Тэр сая тавас улсын номын сангаас дуудаад мөрч юм. Тэр та улсын номын санд чийсэн та удирдлагын ахтай шинжилгээний ахтайми номын сангийн эрхлэгч байж байгаа. Номын сангийн салбараас бас нэг тодорхой хугацаанд л гарч явсан байгаа тийм. Гарч яваад эргээд ирэх энэ хооронд одоо ялгаа чи юм уу те энэ талаар таас ярьж аа за би яг тэгсэн би 99 онд соёл урлагийн их сургуулийн номын сангийн ангийг төгсөөд арай төгсөөгөө багт маань үндсийн номын санчаар авсан юм үйлчлэгнийхээ номын санчаар тэр үед бол одоо яг эд нөгөө номын сангийн үндсэн уламжлалт үйлчлэгээтэй номоо зөөж өгдөг чөлөө сонголт гэж байхгүй яг уншиж цахилгаан хуудасаар уншигч номоо цахиаллаа. Номын санч тэрийн байгаа газараас нь авчирч зөөж өгдөг. Яг л тэр салбараас би бол ажиллаа ихсэн. Тэгээд үнэхээр бол номын сан гэдэг мэрэгжлийг эзэмшээд ажиллаад ихэхэд тухайн хүн мэрэгжлийн мөн чанар, тухайн миний мөн чанартай тийм тохирсон гэдгийг баг багаар мэдэрч ийсэн. Би өөр яг нийгмийн ухааны хүн юм байна гэдгээ би өөрөө тодорхой хэмжээнд мэдэрч эхлэх мөчид мэрэгжлээ ч гэсэн ойлгож эхэлсэн. Тэгээд номын сангийн салбар бол үнэхээр хүний хөгжлийн салбар, хүн судлалын салбар, сэтгэл судлалын салбар гэдгийг ойлгож эхэлсэн цагаас л дурлаад тэг өнөөдрийг хүртэл ажиллаад явж байна. А дундлын 5 жилд нэг завсарсан салбар маань гэхээр бүгдээр нь Солонгос улсад хөдөлмөрийн гэрээгээр ажилласан. Одоо өнөөгийн нөхцөл байдлын л бидний амьдралын нэг хэв маяг юм да. Тэгээд ажиллаж ирээд бол олон салбар руу шилжиж ажиллаж байгаа хүмүүс бол байгаа. Тэд нар бол өөр өөрсдөө сонирхлыг өгөөд миний хувьд бол үнэхээр буцаал яг номын сандаа ирсэн. Энэ бол миний салбар, миний мэрэгжил гэдгийг би улам илүү ойлгож ирсэн. Солонгост би үйлдвэрт 5 жил ажиллах хугацаанд тухайн тосгоныхоо номын сангуудыг хаяа ингэ шахадаг байсан. Тэр үед ингээ бүх чөлөө сонголттой номын сан чинь харагддггүй. Тэгээд ингээ очиод номных нь ингээ англиг харахлаар DDC гэж байдаг. Эхний ойлголт аа ямар ч гэсэн солонгосын номын сангууд DDC хэрэгэлдэх юм байна гэдэг ойлголтыг тэндээс аваад тэгээд ерөнхийдөө хүмүүсийн дандаа ингээ номоо үзээ сууж идэг, цогсож идэг номын сан чинь тухайн үед одоо яагаад байдгүй юм одоо нэг надад тийм номын санчтай тулсан тохиолдол юу гэсэн байхгүй дандаа нэг тийм нөхцлүүдэд би номын сангаа орхиогүй байсан. Тэгээ ирээл яг эргэл ахад би үйлчлэгээнийхээ номын санчаас эхэлсэн. Тэр бол надад ерөөсөө маш их туршлага, ерөөсөө миний л мэрэгжил, би зүрх сэтгэл өгсөн. Тэгээд өнөөдөр ч гэсэн энд мэрэгжлэр одоо харин ингээд ажиллаж байна. Одоо тэгэл тэтгэлт гарын гартал ажиллана да. Тэгэхээр маш олон номын санч нар байгаа л та тийм. Тэгээд салбараас гарч яваа. За хинх нь бас ингээд гараа явцсан бас цөөхөн тооны хүмүүс нь буцаж ирээд байгаа салбартаа ажиллаад дөрвөлтэйтэй ажиллаж байгаа хүмүүсийн томоохон илрэл
жишээ болж байгаа бас их баяртай байна. Таны одоо яг ажиллаж байгаа байгууллага, сургалтын байгууллага тийм. Сургалтын байгууллагад одоо яг номын сан яг ямар нөлөө үзүүлдэг? Тэр нь улс орны хөгжилд энэ номын сан бас яг ямар хөгжил, ямар нөлөө үзүүлэх юм бэ гэдэг талаас ярьж. Би одоо ингээд оюутан байх цагаас эхлээд багш нарын хэлсэн үгийг нэг хэсэг нь мартцсан юм шиг байд юм билээ хүн. А ингээд жоохон ажлын туршлага суугаад яваад ирэхлээр ерөөсөө тэр багш нарын хэлсэн үгээр явж байгаа гэдгийг хүн анзаардаг юм билээ. Багш маань ингэж хэлдэг байлаа багш нар маань ерөөсөө номын сангаас хүн системтэй мэдлэгийг олох гэж ирдэг юм шүү. Номын санд хүн хоол унд идэх гэж ирдэггүй те. Ер нь бол өөр юм хийх гэж ирдэггүй мэдлэг мэдээллийг олох гэж байгаа мэдлэг дээрээ нэмэх гэж а зөв мэдээллийг олох гэж ирдэг. Тэрнээс биш. За эндээс тэндээс очиод нэг юу ч хамаагүй уншчи гэж ирдэггүй шүү. Тийм учраас тэрийг хүн системтэй мэдлэг олгодог хүмүүс та нар мэрэгчлэнүүд болох учраас та нар тийм л бодолтой хариуцлагатай ажиллах ёстой юм шүү гэж тогтоод улан багш маань хэлдэг байлаа. Цэрэн ханд багш маань хэлдэг байлаа. Тунгалаг багш маань хэлдэг байлаа. Тэгээ яг л яг тийм номын сангийн мөн чанар бол тийм юм да. Тэгээ өнөөдрийн миний өөрөө ажиллаж байгаа Монгол Улсын боловсролын их сургууль багш хэлтгэдэг Монголын хамгийн том сургууль тэр утгаараа сургалтын байгууллагад номын сан бол үнэхээр чухал үүрэгтэй. Одоо нэгэн үе юм байлаа шүү дээ. Сургуулийн номын сангууд багхан нийтийн номын сангууд их сан хөмөргтэй байлаа. Цаг үед байгаа сургуулийн номын сангууд ч гэсэн үнэхээр сан хөмөргөө ч гэсэн баяжуулаад одоо бол оюутнуудын хамгийн их цаг өнгөрөөдөг номын сан байна. Ихсээ сургуулиуд дээр манай сургууль дээр ч ялгаагүй. Тийм учраас бидний уншигчийн эрэлт хэрэгцээг илүү мэдрэх, тэднэрт хэрэгцээ орчин бүрдүүлэх, хэрэгтэй үйлчлэгийг нэвтрүүлэх гэдэг тал дээр бид нар дээр зүй ёсны шаардлага ургаж ирсэн. А тэгээ энэ хугацаанд одоо энэ технологийн ирүү үеигээд байгаа шүү дээ. Энэ хугацаанд миний нэг ажилласан юм бол эхэндээ бид нар чинь технологи руу их шуурлаа. Ерөөсөө технологи байвал автоматжуулах байвал энэ номын сан чинь хөгжөөд байгаа юм гэж ойлголоо. Тэгтэл тийм биш байна. Тэр нэвтрж байгаа технологи хөгжлийн чинь цаана хүн тэр үйлчлэгийг хүн авч ийн. Тэр үйлчлэгийг хүн бэлдэж ийн. Тэгэхээр тэр дунд нь ингээд зуучлагч нь л тэр технологи болохоос биш. Тэр авч байгаа хүн маань тэр технологиос авч байгаа үйлчлэгээ харилцаагаар дамжуулж сэтгэлээрээ дамжуулж авч ийн. А тэр цаана нь одоо би каталог бэлдэж ш нь штэ технологи руу ингээд каталогийг хийж ийн. Тэн доктор миний бас сэтгэл шингэж явах хэрэгтэй юм. Тэр миний сэтгэл тэр компьютераар дамжаа тэр хүнд очиж явах хэрэгтэй юм. А тэгэхээр энийг ми мэрэгчлэрээ яриа л да. Бирээ би ингээд за би өдөрт нэгэн гаралтын мэдээгэл оруулчихъя. Энэ ном байгаа үгийн л мэдээлэл чи болоо гэхүү тий. А тэгвэл нэг хэрэг. А тэгэхгүй би үнэхээр стандартаар энэний маань гадаадаас ч гэсэн эрдэмтэд үзэг, гадаадын номын сан ч гэсэн хараг, Монголын номын сан ч гэсэн үзэг хараг эндээс ингээд форматын судлаад мэдхгүй номын санч маань ч гэсэн формата мэдээд авах гэж хэлэх юм бодож хийвэл энэ дунд харилцаа явагдаж байгаа. Хэдийгээр намайг тэр хүн мэдхгүй ч гэсэн үзэж байгаа уншигч маань мэдхгүй ч гэсэн миний хийж байгаа сэтгэл харилцааг тэр дамжуулж авах учраас технологи гэдэг бол ерөөсөө зохион байгуулалт харилцаа гэдгийг л ойлгож үйл ажиллагаа хийх ёстой байна гэдгийг би энэ хэдэн жил бас их ойлгоод яг чин сэтгэлээс ажиллахыг эрмэлзэж залуу ажилтнуудаа ч гэсэн яг энэ талаар бол цагтаг ерөөсөө тийм юм байлээ шүү. Технологи шүтэх гэдэг бол бас нэг ойлголт тий. Технологи гэдэг чинь цаанаа чин сэтгэл харилцаа гэдгийг мартаж болохгүй байна л гэж ойлгосон. Каталогийн сургалтын суулаа гэж ярьж байна. Тэгэхээр энэ нь бол каталогийн жинхэнэ сургалтыг бол 2000-аад оноос хойш марк банкны тухай сургалтыг 2000-аад оноос явсан байж. Тэгэхээр энэ донд одоо бас нэг жоохон бүрхэвдүүч гэх юм уу тий. Нэг юм асуудал байдаг. Одоо манай нөхцөлүүд нь бас асуудал болдог. Юу гэж нэрлэх вэ гэдэг нэг юм зүйл байгаа тий. Тэрний юм яхаар одоо автоматик каталог гэдэг нэг юм зүйл гэж. Энийг одоо жишээлх нь тухайн сургалтын дээр маань юу гэж авч үзвэ? Ирхүү сургалтын сууснаар та бас номын сангийн каталогийг хэрхэн одоо цааш нь авч явах? Юу хэрэг зөвлөвөл одоо зүйтэй юм болоо гэсэн тийм бодол төрсөн зүйл байна уу? Тэр талаас нь бас. Байлгүй яах вэ? Би бүр энэ каталог энэ саяны 11 сарын сургалтыг би өөрийнхөө хэмжээнд бүр өөрөө миний онцгой 11 сар гэдээ бас жоохон тийм бүр ач холбогдол өгч хүлээж авсан. Тэгээ тэр нь яг гэхдээ би хит хитэ асуудлууд байгаагаа бүр тод харж авсан. Аа тэгээд бас яг таны саяны асуудаг энэ бүрхэг байгаа асуудлыг ч гэсэн ямар хэмжээнд яах ёстой юм гэдэг чиглэлээ бол тодорхойлсон. Эхний ээлжинд бол өөрийгөө энэ тал дээр судалж хөгжүүлээ. Дараагийн ээлжинд бусдад зааж өгсөн бүр ийм тод зоригтой болсон. Энэ юу гэхээр одоо яг сая таны асуусан нэрийн баталгаажуулсан бүртгэл. Энэ бол үнэхээр бидний Монголын номын сангийн каталогч болтон бас орхигдож ирсэн нэг хэсэг байгаа юм. Тэгээд энэ бол яагаад чухал вэ? Яагаад хийх ёстой гэдэг үнэхээр хоёр багш маань маш тод томруу хилж өгсөн. Тэгээд яг хичээлийн хоногт жоохон давчигтаад нэг удаа хилээд яг эхний арга зүгээ
бид нар бол хичээлээр сонсоод өнгөрсөн. А гэвч нөгөө нэг хэрэгжүүлээгүй явснаас болоод ингээ бүрхэгдсэн асуудал л да. Багш нар маань ч гэсэн хийх ёстой гэдгийг бол маш хэлдэг байсан. Нэрийн баталгаажуулсан бүртгэл, хүний нэрийн баталгаажуулсан бүртгэл, газар зүйн нэрийн баталгаажуулсан бүртгэл, байгууллагын нэрийн баталгаажуулсан бүртгэл бол одоо Монголын номын сангуудын каталогжуулалтанд нэн тэргүнд бас шаардлагатай гэдгийг бол олж харсан. А тэгээд энийг бол ерөөсөө нэг каталогч хүн ном каталогжуулах ажгаар хийгээд сууж байгаа бол ажил биш юм байна. Ерөөсөө бүхэл бүтэн өөр нэг одоо каталогч одоо гэхэд манай их сургууль шиг том байгууллагууд ер нь бол бүх байгууллагууд дээр каталогоо хийгээд хажууд нь тэр хийж байгаа номынх нь байгуулга, газар зүй, хүний нэрийн хэлтэсийг бас нэг каталогч яг зөвхөн нэрийн хэлтэсэн дээр сууж явах ёстой юм. Тэгжээж эн чинь үе уламжлагдаж үлдэж бүхэл бүтэн ингэж хайлтын том систем болж явах ёстой юм гэдгийг бас тод харсан. Цаашдаа бол хийм гэсэн бүрэн зорилготой байгаа. Нэрийн баталгаажуулсан бүртгэл энийг бол хийхин тулд яагаад чухал вэ гэдгийг нэг цөөн нэрээр хэлэхэд хийхин тулд судлах ёстой юм. Жишээлбэл байгуулгын нэрийн бүртгэл гэхэд одоо Монгол Улсын боловсролын их сургууль, багшийн сургуулиас эхлээл багш мэлтгэх институтээс эхлээд өнөөдөр боловсролын их сургууль болсон. Энэ түүхийг судалж энэ нэрүүдийг бүгдийг нь оруулах ёстой юм. А хүний нэрний хувьд гэхэд одоо миний хийсэн бүтээл миний нэрээр, миний аавын нэрээр, миний овгийн нэрээр ямар ч төрлөөр хүн хайж болно. Тэр болгоныг баталгаажуулаад дурдсан байх ёстой юм. А газар зүйн нэрийн хэлхээсэн дээр гэхэд тэр газар нутаг тэдэс төдөө оны үед ямар нэр устай байсан, хөгжлийнхаа явцад яаж өөрчлөгдсөн, газар зүйн ямар солилцолтой байгаа юм, тэр бүхнийг бүртгээд явж явах ёстой юм. Тэгээд энэ дараа түүхийн явцад жижиг сажиг өөрчлөлт гаж болно шүү дээ. Газар нутгийнхаа хил хязгаарыг өөрчлөх те, тэгээд өшөө байгуулгын нэр хөгжих, тэр болгоныг номын санд ингээд каталогч хүн судлаад тэр баталгаажуулсан бүртгэлийг хийх ёстой юм гэдгийг бүр улам тод томруунаар ойлгоод зорилгынхаа нэг хэсэг болгоцсон явж байгаа. Энэ сургалтын бас нэг сургалтаас олж авсан. Би одоо шуудаа дүрэн алтан зоос гэж нэрлээд байгаа. Зоосноодын маань нэг юм байна. Яг яг таны хувьд энэ чөлөө цагаа одоо хэрхэн яаж зохицуулж байна вэ? Ерөнхийдөө чөлөө цаг ном унших хүрээнд байла. Ерөнхийдөө нөгөө сурсан дадал хөвчл маань ч тийм байла. Аав ээж ах дүү нар маань ном уншдаг, тэр үеийн хүмүүс чинь ном их уншдаг байла шүү дээ. А тэгж явж байгаад сүүлийн жилүүдэд бол ерөнхийдөө би жоохон спортын миний чадах спорт юу вэ? Яавал би бас ингээд арай өөр хобби сонирхож эхэлсэн. Тэр маань бол уулын талхалтаар эхэлсэн байгаа. А тэгээ явж байгаад бодвол би одоо сонирхогчийн ундаг дуу сонирхож эхлээд бол нилээн яг өөрийнхөө хэмжээнд нэг хожуу эхэлсэн учраас өөрийнхөө хэмжээнд нилээн тийм амралтынхаа 2 өдрийн нэгийг үндэ үнэхээр яг өөрийнхөө дуртай зүйлдээ зориулж зорьсон. Тэгээд мундаг тийм туршлагатай хүмүүсийг дагаад бэлтгэл гихүүд одоо бэлтгэлээр томорч арай том утчих юм болов. 7 ногт бол үнэхээр яг нэг өдрийн зориулдаг. Амьгтаа өний хувьд бол ажиллаа хийгээд гэр бүлээ авч яваад өөрийнхөө хоббид цаг зааваа зориулна гэдэг бол бас их зохион байгуулалт шаарддаг. Хүссэн хүсээгүй яагаад ингээд хобби заавал хөөх ёстой юм гэхээр хөөх ёстой юм байлаа. Өөрөөр ингээд жишээд аваад үзэхлээр хүн ингээд зорьсон юмныхаа төлөө явахын тулд ажлынхаа 5 өдөр 8 цагт ажиллаа үнэхээр ингээд сайн хийхийг хүсч эхэлнэ яваанда. Яагаад тэгэхээр би нэг өдөр нь үнэхээр ингээд өөрөөр гоё юм байцсан. А тэгэнгүүтээ би чинь тэгвэл 5 өдрийнхөө 8 цагийг үнэхээр бүр бүтээлтэй өнгөрөө. А тэгээд хүн чинь хоббигоо хөөж явахдаа олон хүнтэй уулзна, олон газар орноор явна. Тэгэнгүүтээ хүн чинь заавал мэрэгжлийнхаа талыг илүү хардсан юм билэ. Өөр нутаг орноор явах хүмүүстэй уулзахаараа. Тэгээд тэндээсээ авсан туршлага, мэдлэг гээд заавал ингээд ажилд эргээр нөлөөлдөг. А тэгээд сэтгэл хангамжтай байгаа хүн чинь амьдрал дээрээ бас бухимдал, стрессээ яаж тайлахуу гэдэг арга зүйгээ олдог. Ингээд заавал уруу хамааралтай зөвхөн нэг хоббигоо хөөгөөл ажиллаа хийгээл хоббигоо хөөгөөл явж байгаа юм биш юм билэ. Тэндээс авсан сэтгэл ханамж ажлын үр бүтээнд нь нөлөөлнө. Ажил дээр 50 байгаа хүн эргээд амьдрал дээрээ бас 50 байна. Эргээд үдсэн харснаа хамт олонтойгоо найз нөхдөдөө хуваалцсан, уншигчтайгаа хуваалцсан гэдэг ингээд бүх юм ингээд их зөв хамааралтай гэдгийг би олж харсан. Тийм учраас ингээд номын санч нар маань ч гэсэн ажлаа хийж явахдаа тэгээ зөвхөн ингээд ажил гэхээсээ илүү эрүүл байж сайн ажиллана, бүтээлч ажиллана. Тийм учраас нэг заавал нэг өөрөөхөө дуртай ямиг олж аваад тэрэндээ нэг цагийн менежмент гаргаад зохион байгуулад ингэж яваасаа гэдгийг би эхлэхийг бас их хүсдэг. Тэг юм нүгрээж дамжуулаач гэсэн бас хэлмээр байна. Одоо Олон Батар хот маань төвжилттэй боллоо тий. Тэгэхээр энэ хугацаанаас ажилтаа өндөгдөг уурж идчихэж байна тий. Ер нь бол тэгж байгаа. Тэгэхээр план манай хэлт бол нийслэлээс урайлаг гаргаад төрөл багштай одоо автуусаар яв гэдэг юм бол хувийн өнөөг тавиа гэдэг ийм шаардлага
ийм одоо бас төлөвлөмжээр одоо бид нар дуусах байгаа. Тэгэхээр энэ үед одоо бас намын хэвчтэй маань төлөвлөл ундагдгоог наад ажилдаа ирж очиж байгаа нь сайхан ахархуйштай байна надад. Баярлалаа. Манайхан одоо бол ундагдгоо хэрэглээ ирж үссэн. Яг энэ дэлхийн нийтийн хамарсан энэ 20 зэрэсч болсон. Дээрэс нь ер нь өг нь бол манай монголчууд ундагдгоо юутэй юм бэлэ штэ. Их уламжлал хөгжил эртнээс юм бэлэ. А тэгээ би нэг юм их анзаарсан. Одоо бид нэгээд нийгмийн байдал стрессээс болоод ч юм уу амьдрал дээр ямар зүйл хөвшүүлж үр өгдөттэй дадал болох бас бодхоо мартчихад гэдэг юм байх зарим тохиолдолд. А би энийг яагаад мэдсэн гэхээр би ингээ олон хүүхдтэй айлын багалтаа доороо нэг дүүтэй дээр их олон ахш нартай тэгээд ээж маань аав маань залууд их дуу ундаг байсан юм би тэр үеийг бол мэдхгүй. А тэгээд манай удамд бас нөгөө гарын 5-3 багийн гишүүн маань манай төрөл байхгүй юм манай миний нацгийн талын төрлийн юм байдгийг юмдан даш ах маань тэгээд би тэднийг мэдхгүй л дээ. Тэгэл ягаад ч юм надад нэг юм дугуун унж би ерөөсөө дугуун унгүй байсан. Сураачгүй байсан. Их оройо сурсан. Тэр солонгост очиж сурсан. Цагийн ажилд явах гэж. Тэгээд Монголд ирээд ч унахгүй байж байгаа. Тэгэл нэг л унмаар санагдаад эхэлсэн. Тэгээд бодхолоор ерөөсөө эцэг эхийн тийм сайн үлгэр дуурайлал хамт олонны сайн үлгэр дуурайлал гэдэг багтдаггүй юм байна. Тэгээ ингээд явсаар явсаар ингээд хүнд нэг юм дадал хөвшлийг өгдөг. Тийм сэтгэлийг өгдөг. Би тэрийг одоо юмнаас яг өөр дөрөө бас анзаараад байгаа. Одоо ингээд миний дүүнэр байж та одоо агчны манд хүүхдүүд бэлэг ахуулахар дугуй ахуул гэж сурмын хчиг дугуй ахуул амын сурмаар байна гэдэг ерөөсө тийм юм эс нэмэгдсэн. Тэгэхээр одоо миний гавья биш юм чинь үе үеийн ингээд амжиж явж байгаа тийм сайн үр нөлөө өөр удмын хүрээлэн буу орчны их сайн нөлөө байд юм. Тэгэхээр бид нэр ингээд амьдарч яваа цаг үедээ ажиллаж байгаа нөхцөл боломжндоо дандаа тийм сайн үрийг үлдээж явмаар ийм чи санагддаг хэлчүүл одоо бүр одоо нэг арилт бас төлшөрсөн болчтой юм болоо ерөнхийдөө миний өөрийн бодлого тийм бодол нэг бол бас нэг буруу бодол гэж би боддгоо тэгээд яг амьдрал дээр батлагдаад явдаг байхгүй тийм тэгэхээр одоо хүний хобби гэдэг зүйл хүний ажил болон амьдрал тоо эргээр нөлөөлдөг юм шүү л гэж хэлсэн юм байна тийм одоо эрттэй хүний хувьд одоо ингээд амралтын өдрөөс чинь ингээд дундах дагуулж явж штэ тийм тэгэхээр энэ тохиолдолд одоо ар гэрийн асуудлыг хэрхэн яаж одоо зохицуулах вэ? Тэр нөхөр одоо тэр асуудлыг хэрхэн хүлээж авах вэ? Яаж зохицуулт юм бас баамаардгүй. Манай намын сэтгэлээс сондод байгаа сонирхолтой хүмүүс ойж болно шүү дээ. Өөрөөр загас өөр сонирхолтой амралтын өдрүүдээр зарцуулах тийм сэтэл төрж ирмэ. Тэр тохиолдолд яг өөрөө яаж зохицуулж ийнэ? Энэ талаас тагна. Үзэгч нарт. Одоо энэ нэг шиг инээдтэй энэ одоо хүн болгоны асуудал асуулт байхгүй юу? Одоо яг жиний наад асууж байгаа асуулт чинь ингээд та одоо ингээд нэг өдөр би их нээлттэй дүү талдаа да нөгөө олон нийтийн сүлжээнд ерөнхийдөө нөгөө өөрөө би ингээд өөртөө таалагдсан зүг гэж утсан хүмүүсээс их сэтэл авдаг байхгүй юу тэдний ямиг унших сэтэл авахдаг болохоор бусдыг бас тэгээсээгээд өөр номдоо ч гэсэн ер нь бол нээлттэй байдаг ер нь зүв сайныг нэг түгээч хиймсэл гэдэг ихтэй тэгээд хүмүүст яаж хүрдэг мэдхгүй тэгээд яг энэ талаар бол хүмүүс их асуудаг та одоо яаж ингээд зохицуулаад гэдэг юм бэ ингээд баг ингээд ажлыг чинь ингээд харахад 5 өдөр завгүй явж гээсэн хагасаа өдөр та ингээд хоноотор яваад өхийн заримдаа заримдаа ингээд бүр ингээд 100 хэдэн километр ингээд өдөртөө аялчаад ирэх юм хуц сунар чинь шороо тоос болсон гэдэг багхгүй тэгээд үнэхээр дурсан юмдаа хүн бол цаг гаргадаг а гэхдээ гаргах ч ёстой юм а тэгээд гарахтаа би нэг эмгтээчүүлтэй нэг заавал хэлмээр өгье надаас бас ингээд тухайлаач гэсэн асуужсэн та яаж амжуулаад гэдэг юм бэ хүүхдийн хүүхд ингээд сургууль ажлын ажгаар гэдээ жоохон л өөрөөсөө цаг зав илүү гарах ёстой юм хүссэн хүсээгүй ерөөсөө тэр ер нөхөртөө барьцах ч юм уу те чивд нэр амдрил чи хийсэн бол би хийсэн би хийж болдохгүй. Миний хувьд бол ерөөсөө аялалтай байх юм бол би орой болгон ингээд баг багаар бэлдэж хагаад гэр бүлийнхаа өөрийнхөө байхгүй хонгуудын хоол унд ингээд бүх юмыг бэлддэг. Тэр бол надаас мэдээж жоохон жоохон илүү цаг арай ерөөсөө яг базад хэлэхэд эмэгтэй хүн хобби дээр цаг зарцуулахын тулд өглөө эрт тусч орой жоохон орой унтахтал боломжтой юм. Ерөөсөө орой жоохон оройт ч унтаад юмаа бэлдэх гэр бүлийнхаа хоол ундыг бэлдэх одоо махыг хэрчээ тавих гурлийн жигнээ тавихаас эхлүүлээл наа захын юмнаас мундаг эмгтэж зөндөл байгаа. Яг тэгж бэлддэг юм билээ. Би энийг өөрөө мундагтаа сураагүй бас л мундаг хүмүүдээс харж сурж байгаа штэ. Тэгэл өглөө эрт тусаад тухайн нэг би өдрийн 12 цагийн аялалд явсан бол тэр 12 цаг гэрийнхнийгаа тухгүй байхгүй бол өглөө эрт би бүгдийг бэлдчихээ явчихдаг. Одоо шүлийг гаргаад хийгээд идэхэд нь бэлдээд хоол ин тээ хуц сууныг угаагаад жохон л орой унтчих л да. Жохон эрт тусчих л да. Тинээс биш. Өөрөө бол тийм их юм шаардахгүй. Тэгээд яваад ихлэхэр чинь гэр бүлийнхэн чинь чамайг ойлгоод бид нарыг сухтай байлгаад энэ хүн өөртөө ч юмдаа яваад байна. Тэгэнгүүт бид нар бас яах ёстой юм гээд тэдний хүмүүс чинь өөргөө хунсарлаад эхэлнэ. Тэгэнгүүтээ чамайг ойлгоод амраад яваа бид нар өөртөө хийя гэж хэлэн тэд нар чинь. Тэгэнгүүтээ өөрөө бас гэр бүлийнхнийхээ сонирхлыг анзаар одоо нөхөр гэдэг чинь одоо хангалттай бааз биш шүү дээ. Тэр хүнд бас сонирхол хобби гэж байгаа. Чи гүнж биш шүү дээ.
тийм учраас хин хинийхээ сонирхлыг хүндлээд дэмжиж яваад ахлаар ерөөсө болохгүй юм гэж байхгүй. Хамгийн гол нь өөрийгөө зөв ойлгол, чин сэтгэлээ амьдралдаач, ажилдаач зөвөрөл тэг юм болоод ингээд зэрэгцээд яваад ах бүрэн боломжтой шүү гэж бүсгүй шүлдэд би бас хэлдэг. Энэ ташин ч гэсэн хэлмээр байна. Сая та хэллээ. Хүний хобби гэдэг зүйл өөрөө хүний ажил болоод амьдралд эерэг нөлөө үзүүлдэг гэдэг. Тэгэхээр одоо ажиллаач бас зохицуулж чадчихжээ. Амьдралаатай ч бас ингээд зохицуулаад яваад штеп. Тэгэхээр ер нь энэ номын сүнс хүмүүс маань ажлын байрн дээр одоо хэрхэн яаж өөрийгөө бас өсч хөгжүүлэх боломжтой юм бол таны хувьд одоо яг ямар байдлаар өөрийнхөө мэдлэг мэрэгжлийг дээшлүүлж боловсруулах ахиулж өгнө. Аа за ер нь бол ажлын байрн дээр өөрөө өөрийгөө хөгжүүлэх гэдэг сэдв бол салбар бүр дээр яригддаг шүү дээ. Тэгжээч л хүн ер нь цаг үетэйгээ хөлний илүүснэг гэдэг. А манай салбарын хувьд бол үнэхээр яг зайлшгүй ерөөсөө хүн судлалын тодорхой нэг хэсэг учраас бид нэр хүмүүстэй харилцдаг учраас баян өөрийгөө хөгжүүлж тухайн үе үеийнхаа уншигчдад бас яг тийм эрэлт хэрэгцээг мэдэрсэн үйлчлэгийг үзүүлж явах хэрэгтэй юм билэ. Одоо бол бидний миний ажиллаж байгаа бол бас нэг шинэ үе эхлээд байна шүү дээ. Ерөөсөө энэ 90 оноос хойш 2000 оноос хойших залуучууд гэдэг бол сэтгэл зүйн хүлээж авах чадвар хандах хандлага гэдэг бол өөр үед а энд нь тохиролж бид нэр бас өөрсдөө судалж хөгжүүлж байх хэрэгтэй надад санагддаг. Яг одоо каталогч ажлын хувьд болохоор үнэхээр яг эднэрт юу хэрэгтэй байна вэ гэдгийг бас мэдэрч би каталогоо баяжуулж явадаг. А тэгээ энийг энэ дээрээ бас нэг альва юм бас учир зүйтэй стандарттай гэдгийг саяныхаа би нэг сургалтаар олж мэдлээ. Каталогчлалтын нийт үйлчлэг гэдэг сургалтыг Америк нэгдсэн улсаас онлайнаар биднэрт сая нэг сарын хугацаанд өглөө үнэхээр үр өгөөжтэй маш сайн сургалт болсон. Тэндээс би бас нэг мэдчих авсан юм гэхэлээ би ерөөс уншигчт маань хэрэгтэй л гээл ингээл каталог ингээл хийгээд байдаг байсан байна. Стандартаа бас нэг баг зэрэг орхигдсон судалгаа маа ингээл хойшлуулсан. Ерөөсөөл ингээл түлхээл явдаг байсан байна. Тэгэхээр бүх юм гэдэг чинь стандарттай олон улсад ямар стандарт барьж ийн тэрэнд нь би яг тохируулах хэрэгтэй гэдгийг энэ сургалтаас олж авлаа. Ажлын байрн дээр хөгжих гэдгийг нэг хэсэг зурдаа бас нэг жоохон ингээд 50 байдалд оруулсан байснаа саяны 11 сард бол би бүр ингээд маш их сэргээж бүр ингээд дахин урам зориг өшөө зорилгыг тодорхойлсон ийм сар миний хувьд байлаа. Стандарт марк формат каталогжуулалтынхаа одоо би бүр ингээд яг төлөвлөгөө гаргачихад явж гин ийм судлах юм байна шүү. Ахиж ингээд сурыг ингээ гэсэн. Тэгэхээр номын санч хүн ажлын байрн дээр бол баян хөгжих. Манай сургуулийн хувьд бол ийм Монголын боловсролын Монголсын боловсролын сургуулийн хувьд бол манай багш нар маань үнэхээр бас л шилдэг багш нар гэж бол би бол нүур бардам хэлнэ. Өчүүхэн би ингээд жоохон судалгаагаараа би хаяа ингээд архивын төв газар ордог байхгүй юу? Жишээ сайч Монгол төчгийн ингээд хурч үг мөг харах гад ерөөсөө тэнд манай багш нар сууж идэг. Би багш нартаа тэр болохоо би таарлаа гэж бодож байгаагүй. Тэнд одоо ямар л хүн суудаг гэсэн гэж боддог ус юм мэдхгүй. Тэгээд би ерөөсөө сүүлийн жилүүдэд архив орох болгомдоо ингээд багш нартаа тэнд багш нар маань ерөөсөө судалгаа хийх сууж идэг. Тэгээд тэрийн маань оюутнуудаа л яг тийм судалгаатай мэдлэг мэдээлэл олохын үднээс сууж байгаа гэсэн ойлголт юм шүү. Тэгэхдээ сургуулийн багш нар маань бол тгийс сурдсан юм байна. Номын санч нар бид нар ч гэсэн ерөөсөө одоо ингээд юм байлээ л дээ. Бид нар одоо энэ Улаанбаатар хотод байгаа би нэг том махан хувийн гадаадын 10 жилийн сургуулийн номын сан үзэхэр орлоо. Номын санч багш шиг байна. Тэнд дотор ерөөсөө номын санч багш байна. Кредит цагтай байна. Номын сангаар анх яаж үйлчлүүлэх, номын санг яаж номын сангаас мэдлэг олж авах талаар 10 жилийнхаа сургуульд хичээл ордын мэн тэр багш нь гадаа багш хэлээ. Тэгэхээр бид нар ч гэсэн яг тийм хэмжээнд л бид нар ч гэсэн оюутнууд манд багшаал гэж ярьдаг. Надаас багшаа энийг яах вэ гэдэг. А тэгээд тийм учраас бид нар бол баян хөгжүүлж уншиж судлаж заавал одоо мэрэгчлэрээ биш байлаа гэхдээ өөр салбарыг судлах боломж бол бидэрт маш их байдаг. Жишээлбэл одоо би нэг мэдэхгүй сэдв надад ороод ирлээ. Би нэг мэдэх хэмжээнд хариулчаад эргээд хаягаа өгдөг байхгүй юу? Би тантай эргээ холбогдъя тэр хүний аягийг аваад өөр хаягийг аваад бүрэн нэг 3-4 ном харьцуулаад уншиж боломж нь бидэрт байна шүү дээ. Яг тэр сэдвэр өөрөө хайх аргагүй мэдчихээн. Тэгээд дараа нь тэр хүнд хэлэхэд нүур бардам. Би ийм их сурулжаас авлаа. Ийм юм байна шүү. Та ингээд дахиж судлаарай. Ийм юм нууд дахиж судлахаар үлдлээ шүү. Юусоо эндээс л эхлэх юм бэлээ. Энэ л өөрөө ажлын байрны дээр хөгжих ихний алхам. Эндээсээ үүдэл бусдыг хөгжүүлэх ихний суурийг тавьж өгч байгаа гэдгээр ухамсарч ажиллах хэрэгтэй юм даа гэж би боддог шүү дээ. Аа энэ жил буюу 2021 Монгол улсын боловсролын их сургуулийн байгуулагчны одоо 70 жилийн тохиолдол. Энэ ойгоор бол одоо Монгол улсын боловсролын их сургуулийнхын маш том бэлэг барьлаа гэж одоо миний хувьд бодож байгаа. За энэ юу юм бэ гэхээр одоо орчин цагийн намын сан үүсэн байгуулалт 100 жилийн анх
Танай номын сангийн хувьд асуултын байгууллагууд дундаас шилдэг номын сан болсон. Тэгсэн. Шилдэг номын сан болох явцад одоо магадгүй тантай адилхан ийм маш олон сайхан хамт олон өрөлтөнд тогтоо тий. Нөлөө үзүүлсэн баг та бас хамт олон болон одоо хамт олонныхоо хийж хэрэгжүүлж байгаа ажлуудын талаар бас танилцуулаа. Оо тэлгүй яах вэ? Үнэхээр ийм бас тэмдэглэх бахархах дурсах ийм сайхан үйл ажиллагаа сая болсон. Манайх суултын байгууллагын номын сангаас шилдэг номын сан болсон явдал бол үнэхээр бидний бахархал. А энийг бол би яг ингэж бодож байгаа. Манай номын сан чинь манай сургуулийн 70 жилийн өв болсон Монгол улсын боловсролын сургуулийн номын сан нь яг сургуультайгаа ижил түүхтэй ийм баялаг түүхтэй номын сан юм байна. Анх 2000 номтойгоор эхэлж исэн. За энэ байгууллагад би 2012 онд эхэлж ажилд орсон. Одоогийн манай номын сангийн эрхлэгч Баатар Сүрэн захирал маань 2014 онд орж ирсэн. Тэгэхээр бид хоёрын ойрхон орж ирсэн. Тэгэхэд бол үнэхээр ингээд цөөрөн тогтцсон баялаг сан хөнгөрөхтэй, ажлын туршлагатай ийм хамт олон дээр бид хоёр орж ирж ирсэн. Цуураад 2 жилийн зайтай. За тэгээд энэ угаасаа ингээд тийм баялаг газрыг авахар чинь үржүүлээд яаж ажиллах уу? А үндсэн уламжлалт үйлчлэгэн дээр орчин үеийн үйлсгийг яаж хийх вэ гэдэг үнэхээр яг цаг үеийн гэрэлт хэрэгцээ, шаардлагын дээр тулгуурлаад боломжтой бүх зүйлийг ингээд хийж ирсэн. Өөртөөхөө үрэнд энэ дээр бол сургууль маань үнэхээр бас яг номын сангаа үнэхээр харж одоо ингээд туслах тийм ээ ойлгох техник технологиор дэмжих үе үеийн захирлууд маань ерөөсөө яг л тэгж явж ирсэн. Энэ 70 жилийн түүхэнд хөгжсөн хөгжиж ирсэн номын санг яг энэ цаг үед ингээд хариуцаад авч явж байгаа хувьд хамт олон маань нэг баг болж ажилласныхаа хүчинд өнөөдөр ингээд бидний ингээд хамтын хөтөлмөр 70 жилийн маань хөтөлмөр ингээд Монголын шилдэг номын сан болж чадсан. Тэгэхээр ингээд үе үеийнхаа номын санчнаар удирдлагууд хамт олон багш нар оюутнуудаа бид нэр өнөөдөр бас баярлаж тэднэрт бахархаж өөртөндөө ч гэсэн тэгэхээр урам зориг авсан ийм үйл явдал болсон. Тэгэхээр цаашдаа болоод ингээд өшөө яаж сургуулийнхаа үйл ажиллагаанд туслах вэ? Монгол мэрэгчлэн багш мэрэгчлэнийг зөв зөвдөө бэлтгэхэд номын сангийн үүрэг юу вэ? Яаж за мэдлэгтэй багш байгаад сэтгэлгүй багш байвал болохгүй гэдэг одоо ингээд байна ярьдаг штэ. Тэгэхээр бид нэр тэр сэтгэлийг үүсгэхийн тулд бидний зүгээс ямар үүрэг оролт тавь гэдгийг бол бид нэр одоо ингээд өөрсдийнхөө байгууллагад ундах сургалт ярилцсан дээр байнга ярьдаг. Яруусаа номын санд орж ирж байгаа хүн болгоныг яаж ухтаж үйлчлэх вэ? Яаж сонирхлын мэдэх вэ? Өдөртөн чиглүүлэх вэ гэдэг тал дээр л одоо хамгийн гол бидний зорилго болж ажилладаг да. Тэгэхээр 2 жилийн өмнө сургалтын дээр сууж ирсэн. Тэгэхээр тэн дээр юу гэж ирсэн байхээр энэ хөгжиж байгаа улс орнууд номын сан одоо нэмж бариад байна. Номын сан дээрээс нэмж байна. За шин технологи нэвтрэн, шин технологи гарна. Тэр шин технологи одоо номын санд нэвтрүүлээд байна. Нэг ийм зүйлийг ярьж ирсэн. Тэгэхээр одоо миний бас нэг ойрын нэг хоёр хэдэн жилийн хугацаанд харж байгаа нэг зүйл нь бол Монгол улсын босголын их сургууль яг энэ чиглэл рүү яваад байгаа гэдэг нэг ийм зүйл ажиглаж байна. А тэрний үеийнхээр Монгол улсын босголын их сургууль өөрийн гэсэн тусдаа номын сангийн барилгатай болчих гэсэн. А ингээ ороод харахад шин технологиуд ингээ нэвтрээд эхэлсэн байна. Тэгээ би магадгүй бас Монгол улс маань бас сайхан хөгжих юм замлуугаар орж байгаа юм байна даа гэдэг талаас бодоод юм. Тэгэхээр яг номын сан дээр нэвтрүүлж байгаа тэр шинэ технологи, шинэ програм гэж үү гэдэг юм уу? Шинэлэг үйлчлэгчүүдийн талаар та бас манай уншигч нар үзэгч нарт танилцуулна. Аа за тэгэлгүй яах вэ? Аа сая шилдэг бол номын сан болдог шалхуур юм ан гол үзүүлэлтийг бас энийг гэж бид нар ойлгож байгаа. Байр талбай хувьд бол харьцан айлгүй байгаа. Зарим номын сангууд маань үнэхээр орчин үеийн стандарт нийцсэн гоё талбай байр талбайтай байгаа бол зарим номын сан маань тодорхой хэмжээнд өөртнийхөө боломжн тохирсон байгаа. А манай номын сангийн хувьд бол технологийн шийдлүүдийг арай ингээд эртж нэвтрүүлснээрээ бас ингээд арай онцлог байгаа юм болов уу гэдгийг илүү ойлгосон. Энэ 2021-ээс 22 оны хичээлийн жил манайх оюутнуудаа NFC картыг нэвтрүүлсэн. Энэ бол Монголд бас анхудаага нэвтрж байгаа карт. Билээ нэг картын дотор бүх үйлчлэгээ багтсан ийм үйлчлэгээ байгаа. Аа тэгээд гар утснаасаа бол одоо өөрийнхөө бүх номын сангийн үйлчлэгийг авах үйлчлэгээ бид нар бол ингээд шат дараатаага нэвтрүүлж байгаа. А мэдээж өндөр хөгжилтэй номын сангуудтай бол харьцуулшгүй тэд нар бол үнэхээр ингээд хөгжлийн дээд шатанд хүрсэн явж байгаа шүү дээ. А бидний хувьд бол эхлэл төдий боловч яг эхлэл гэдэг бол угаасаа эхэлж байгаа ажил гэдэг бол цаашаа явах ажлын үндэс гэдэг бол хэн хүнд ойлгомжтой. Тийм учраас бид нар бол эхлүүлээд жигдэрсэн ажлууд ч баггүй байна. Яг эхлүүлээд явж байгаа ажлууд ч баг. Яг одоо хэдэн хоногийн өмнө одоо бидний нэвтрүүлсэн ажил бол гар утснаасаа авсан номынхаа хуцааг сунгах, шууд QR код уншуулаад сунгах. Аа тэгээд цахим сан руугаа шууд орох. Юусе нөгөө яг нөгөө цахим сан гэдэг бол цохогч ирэхийг маш хамааралтай байдг учраас бид нар ингээд
маш их нуур цүгээр яаж орно шүү дээ баталгаажуулалт хангаж тэр байдлаа алдахгүйгээр гар утснаасаа ингээд шууд орхон ийм хоёр үйлчлэгээ QR кодоор дамжуулж авах нэвтрүүлээд одоо оюутнууд манд бас маш их сэтгэл хангалуун заавал номын санд ирж байгаа төхөөрөмжнүүдээр сунгадаг байсан осн номын хугацааг яг нөгөө заавал номын санчтай харьцахгүй ч гэсэн төхөөрөмж нь номын санд байгаа учраас QR кодын үйлчлэгээ нэвтрснээр юу ч гар утснаасаа ханаас ч хамаагүй хугацаагаар сунгаад явчих үйлчлэгээ авахгүй тэгэхээр одоо цаг үеийн мэдэрсэн үйлчлэгээ гэж бодоод бас их оюутнуудынхаа талхлыг хүлээж байгаа. Аа тэгээ RFID системийг бол технологи бид нар нэвтрүүлээд бас нэлээд хэдэн жил болж байгаа. Тэгээд цааш тастай нэвтрүүлэхээ судалж байгаа. Сурах юм их байна, судлах юм их байна, нэвтрүүлэх юм их байна да. Зун жилийн зовж хийж байгаа нөгөө подкаст манас ингээд өндөрлөх тал руу орж байна. Тэгэхээр нэг 100 жилийн өмнө Судруч хөргөлөнг анх байгуулахад Монгол орны өнцөг болон бүрт сууж исэн Эрдэнэтэн мэргэд мэргэдийг зулууж исэн юм жишээ гэдэг. Тэдгээр хүмүүсийн нэг нь бол одоо Сутаа уул юм шиг гэд. А жинхэнэ нэр нь бол мишиг, манжиж мишиг дооч гэж хүмүүссэн. За энэ хүний бол Судруч хөргөлөнд дуудаж хавчирч ажилуулсан гэдэг. Тэгээд дөрөвхөн бас та ярилцсандаа нэг нагад сэнтэйгээ дөрийн ург талаас асуулт дуу татгал. Тэгэхээр би таны бас нөгөө нутаг нугийн талаас асуухгүй байж чадсан гоо. Тэгэхээр тэр Сутаа уулын мишгийн одоо залгам жалаа болоо 100 жилийн дараа гэдэг тэр хүмүүсийн үржилэн ингээд номын сангийн салбарт ажиллаад сурах хүмүүсийн мэдлэг мэдээл түгээх, зуучлах ийм их одоо өрнөн хөцөлтэй байгаа гэх маш их баяртай байна. Тэгээд таас нутаг нугийн талаас яриач тэр их эрч энергийн талаар Сутаа уулын одоо ар суух, Сутаа уул бол одоо суусан ч боссон ч одоо харагддаг гэж нэг шүлэг байдаг шүү дээ алдартай шүлэг. Тэр сайхан ирч энерг шингэсэн, энерг түгээсэн тэр сайхан нутгийнхаа талаар та бас нэг ярилцаад ихгүй ярилцлага өндөрлөхийг хүсэн юм талтай байна. За их баярлалаа. Төрж өссөн нутгаараа бахархах, ээж аавын нутгаараа бахархах бол хүн бүхэнд байдаг. Ялангуяа монгол хүн бол үнэхээр их орноороо бахархдаг. А би болохоор Ховд аймгийн Дарын сумын харьяад миний ээж хоёр хоёулаа Ховд аймгийн Дарын сумын хүмүүс. А бид нар бол хотод бүгд төрсөн. Одоо том суу одоо харьяат л гэж явна л да. Яг тэр нутагт төрөөгөө. А тэгээд бид нар би бол миний хувьд бол 2012 он хүртэл Ховд аймгийн Дарын сумд очиж үзээгүй байсан. Ээж аавын нутаг гэдгээс л мэдхээс. А тэгээд аав манд бид нарыг одоо ингээд та нар манд ажил амьдралаа төхнүүлээ. Ээж аавын нутгийг үзээ гэд тэр 2012 оноос хойш ингээд 100 болгон ингээд завта завтаг ин авч явсаар байгаад 9 хүүхдээ бүгдийн үзүүлсэн нутаг орноо үзүүлээд ах дүү нартайгаа танилцуулаад нутаг орныхоо сайн сайхныг бүгдийн ингээд агуулж яваад аав аа өнөхөр бахархдаг манай биднийг тэгж нутагтай ах дүү нартай болгосон. Тэгээ тэрний одоо ингээд үрд чимээр бид нар одоо сүүлийн жилдүүдэд бол ер нь зундаа бол нутагтай очдог ах дүү нартайгаа очиж зоолгодог сутаа тэр хайрхан уулдаа сүсэн залбирч үнэхээр манай нутаг бол үнэхээр гайхамшигтай. Би одоо би хэрвээ хэдэн жил очиж очоогүй аав мэд гэж үзүүлэг бол одоо манай нутагч амбард мэлж мэдэхгүй шүү дээ тэр нутгийг. Юу гэсэн анх нутагтаа очиод тэр аавын нутагт очиод хүл тавиал үзэгтэл ерөөсөө тэр нутаг ингээд тэрвээд авах шиг тийм мэдрэмжтэй төрүүлдэг халтай нуруу тийм л нутаг. За тэгээ сутай хайрхан яг тэр даривын нуруу яг тэр дарив сумыг тойрсон уул хайрхад 3000 та өндрөө хайрхад үл байдаг шүү дээ ерөөсөө бүгдээрээ. Тэгээд тийм одоо би очиод ийм нутагт төрсэн хүмүүс маань ийм хөдөлмөрч байхаас аргагүй ийм байгалийн шалгалт 7 сард л очиход бүх удирдлыг үзүүлдэг нутаг шүү дээ. Аа тэгээд амьдралын төлөөх тэмцэл нь за тэгээд тэр өндөр хайрхтуудыг харж өсөж байгаа ухаан, өвгдийн ухаан ийм байхаас аргагүй юм байна гэдэг ерөөс анхны ойлголтыг л тэндээс авсан. За тэгээд манаас даривсан болвол ерөөс нэг аймагаас илүү олон гавьяатаар улстай албартай тийм сум юм байна. Бид нар нутгийнхаа ойгоор бас яг тэр номын сангийн төгчүүлээ багт өнөрөөрэ алтартнуудын ингээд бас ингээд тийм самбар эдрийг бэлгэлж ийсэн. Дүнгийн сайхан жишээ дуртахад уул сонгосны баяраар Чулуунбаатар актемж маань шин сохооны гавьяат ажилтан болсон. Амшиггүй үйлсэл болж явж байгаа гэдэг үгэнд бол үнэхээр бас имиж байна. Маш сайхан үг хэлсэнд бас их баярлалаа. Одоо энэ алтартнуудынхаа үйл хэргийг үргэлжлүүлж өөрийнхөө хэмжээ, сурсан мэдснээ түгээж нутаг орон их орондоо багч болон үлдээж ийм ажиллаж амьдарч энэ насыг дуусгах хүсэл бол нутг маань тэндээс баруун хязгаараас бол байнга өгч явдаг. А каталогийн хувьд бол би одоо
мэдээж цаг бүх юм цаг хугацаатай миний үе дуусна. Гол зорилго маань одоо олон улсын хэмжээний каталогийн суурийг тавиад миний каталогийг одоо өөр хүүхэд ач хурч маань дэлхийн аль ч өнцгөөс үзээд хараад судлаад мэдлэг мэдлэгийг олж байгаасаа гэдэг чин хүслийг агуулж ажилтдаг да. Тэр манай урлагийг хүлээж авч хөрөлцөж ирж ярилцлага өрнүүлсэн Солондоо маш их баярлалаа. Тэгээд таны цаашдын ажил үйлсэд өндөр их амжилтыг хүсье. За маш баярлалаа. Энэ 100 жилийн ой зориулсан энэ ярилцлагандаа намайг ингээд үрсэнд та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд Монгол улсад орчин цагийн номын сан байгуулсан 100 жилийн мэндийг нийт мэрэгжил нэгтнүүддээ номыг дэдэлдэг нийт Монголын ард түмэндээ хүргээд сайн сайхан өгөхнийг хүсье. За баярлалаа.